Сайн байцгаана уу, намайг Уранчимэгийн Улаанхүүхэн гэдэг. Би Дорнод аймгийн Хэрлэн суманд өсөж төрсөн. 2003 онд Дорнод аймгийн багшийн коллежийг бага анги монгол хэлний мэргэжлээр төгссөн. 2003 оноос ажлын гараагаа Баянтүмэн сумаас эхэлж 2014 оноос одоо хүртэл Дорнод аймгийн Хэрлэн сумын 8 дугаар сургуульд тасралтгүй ажиллаж байна. Ингээд боловсролын салбарт 23 дахь жилдээ ажиллаж байна. Уранчимэгийн Улаанхүүхэн эрдэм шинжилгээний шилдэг илтгэл шалгаруулах хуралдаанд тогтмол оролцож дараах амжилтуудыг үзүүлсэн байна. Суралцагчийн сурлагын үнэлгээ сэдвээр сургуульдаа 2 дугаар байр, багшийн судалгаа хүүхдийн хөгжил төлөвшөлд нөлөөлөх сэдвээр 1 дугаар байр, багш суралцагчийн харилцаа сэдвээр сургуульдаа 2 дугаар байр, хүүхдийг хамт олноор нь дамжуулан хөгжүүлэх сэдэвт илтгэлээр 2 дугаар байр, эцэг эхийн ухаалаг хэрэглээг хүүхдийн хүмүүжил төлөвшөлд нөлөөлөх сэдвээр 2 дугаар байр, суралцагчийн ялгаатай байдал үйл ажиллагаа үр дүн сэдэвт илтгэлд 2 дугаар байр, бага боловсролын чанарын шинэчлэл төслийн хүрээнд зохион байгуулсан илтгэлийн уралдаанд цахим хичээлийн оролцоонд эцэг эх чухал нөлөө үзүүлэх сэдвээр оролцож 1-р байр, хүүхдийн ялгаатай байдлыг хөгжлийн төлөвлөгөөнд туслах нь уралдаанд 2 дугаар байр, мөн багш Улаанхүүхэн багш нарын заах арга зүйн ур чадварын шалгуур болдог тэмцээнүүдэд тогтмол амжилттай оролцож ирсэн бөгөөд ур чадварын уралдаанд сургуульд тогтмол эхний байранд шалгарч ирсэн ба бусад 2 дугаар байрыг 3 удаа, 4 дугаар байрыг 1 удаа, 5 дугаар байрыг 1 удаа тус тус эзэлсэн байна. Үүнээс гадна аймгийн мэргэжлийн олимпиад болон Хан уул зогсолбор сургуулийн нэрэмжит олимпиадын бага анги монгол хэл багш төрөлд тогтмол оролцож 5 удаа 3 дугаар байр, 3 удаа тусгай байр эзэлсэн амжилтыг үзүүлжээ. Ур чадвар 2015 уралдаанд оролцож аймагт 2 дугаар байр, улсад топ 20 хичээлээр шалгарч портал сайтад тавигдсан. Хичээл сургалтын үйл ажиллагаанд оруулсан шинэлэг санаа, багшлах хугацаанд хэрэгжүүлж буй арга зүй туршлага. Өгүүлбэртэй бодлогоор сурагчдын сэтгэх чадварыг хөгжүүлэх, зургийн дарааллын дагуу зурах арга зүйгээр сурагчдын зурах чадварыг хөгжүүлэх, зурган цээж бичгээр унших чадварыг дэмжих, ардын уламжлалт тоглоом наадгаагаар багаар суралцах чадварыг дэмжих зэрэг үйл ажиллагаа туршлагаа даасан анги бүртээ хэрэгжүүлэн тодорхой үр дүнд хүрээд байна. Багшийн ур чадвар сорих дараах уралдаан тэмцээнд оролцож ирлээ. Үүнд нэгж хичээлийн хөтөлбөрийн уралдаан, заах арга ур чадварын уралдаан, сурган хүмүүжилт илтгэлийн уралдаанд тус тус оролцож иржээ. Нийгмийн идэвх сайн дурын үйл ажиллагааны оролцоо. Бусдад туслах сайхан сэтгэлтэй иргэн болж төлөвшүүлэх зорилгоор сурагчдыг сайн үйлсийн аянд тогтмол уриалан дуудаж, анги хамт олноороо аянуудад идэвх санаачлагтай оролцож ирлээ. Ангийн дэмжлэг хэрэгтэй хоёр сурагчийн гэр бүлд сайн дурын хандивын үйл ажиллагааг анги хамт олон дотроо зохион байгуулсан байна. Эцэг эхтэй хамтран ажилласан байдал. Эцэг эхийн хишиг өдрийг тогтмол зохион байгуулж хэвшлээ. Эцэг эхийн хишиг өдрийн хүрээнд эцэг эх асран хамгаалагчийн төлөөлөл, математик, монгол хэл дүрслэх урлагийн ээлжит хичээлийг зохион байгуулж, үдийн цай хөтөлбөрийн өдөрлөх үйл ажиллагаанд хяналт тавьж ажилладаг байна.